За 4 олимпиадын 2 дугаар бодлогыг хэдүүлээ хамтдаа бодож үзье. Бичиж эхэлж байна. Бичиж байгаа юм шиг. За зурагт new молтой нэг атомд хэд явагдаж байгаа цикл процессын PV диаграмыг үзүүлсэн харуулжээ. За диаграм харъя. Нэгээс 2 руу эзлэгүн буураад 2-оос 3 дээр эзлэгүн тогтмолоор даралт нь өсөөд 3-аас 1 дээр эзлэгүн нь өсөөд даралт нь буурсан юм 3 хамаалал. 1-ээс 2 бол мэдээж үе. Изо бар, изо хор. За энэ изо бус буюу политроп биш байна. За эхний ээлжид нэгдүгээр даалгавар процессын PV диаграм шилжүүл зураарай гэсэн байна. За нэгдүгээр даалгаврыг хамтдаа хийцгээе. За ямар ч тач хэдүүлээ төлөвүүд дугаарлж чий. За нэгдүгээр төлөв дээр эзлэгүн ямар байсан бэ гэж. За нэгдүгээр төлөв дээр даралт температур болвол яасан байх нь вэ? T0 температуртай. Эзлэгүн нь болвол 2 V0 эзлэгүнтэй байна. За 2 дугаар төлөвт. 2 дугаар төлөв энэ чинь даралт изобар биш изотерм байсан юм шүү дээ. Хэвтэ тэнхлэгний температур байсан байна. За тэрийг би түрүүн буруу хэлсэн биш шүү. Тэрийг анзаараарай. За 2 дугаар төлөв дээр температур нь T0 эзлэгүн нь V0 гэсэн байна. За 3 дугаар төлөв дээр болохоор температур нь 2 T0 эзлэгүн нь V0 гэжээ. За ингээд харахаар юу н харагдчихжээ шүү дээ. Төлөөд. За 1-ээс 2 руу яасан байна. Энд бол температур тогтмол байна. За энд бол эзлэгүн тогтмол байна гэсэн үг. За 3-аас 1 рүү бол изо бус процесс. За бус процесс байна гэсэн үг. За одоо хэдүүлээ тэгвэл бид хэдэд даралт нь хэрэгтэй юм чинь. За миний харж байгаагаар энийг 2 төлөвийн температурыг P0 гээ. За тэгвэл P0 юутай тэнцүү юм бэ гэвэл P0 гэдэг бол μr T0-ыг хуваах нь V0-тэй тэнцүү. За ийм гээ гэж авчихъя. За тэгвэл нэгдүгээр төлөвийн температур хэд вэ гэж. За тэгвэл бид хэд яах нь энэ төлөв дээр болохоор μr T0-ыг хуваах нь 2 V0 буюу бид эдийн тэмдэглэснээр P0-ыг хуваах нь 2 гэсэн төлөвтэй. Температур даралттай. За 3 дугаар төлөв дээр болохоор даралт нь яаж юм R 2 T0-ыг хуваадаг нь V0 буюу 2 V0 гэсэн даралттай. За ингээд хэдүүлээ төлөвүүдэд зурчлаа. За одоо граф зуръя. За граф зуръя. Граф дээр за энэ дээр эзлэгүн дээр даралтыг тэмдэглэлээ. За энэ дээр хэдүүлэг харах юм бол нэг V0-ийн харьцаанууд өгсөн байгаа. За хэдүүлээч гэсэн тийм харьцаагаар тэнглүүдээ тэмдэглээ. Дээр жишээлбэл шүү дээ тийм. За тэгвэл энэ дээр магадгүй юу? Энэ дээр 2-ны
1 энэ дээр 1 энэ дээр 1.5 энэ дээр 2 гэж. За энэ бол юу вэ? П хэрцэг нь P0. За энэ бас P хэрцэг нь V0 хэлбэл. За мөн 2 см дээр тэтгэлгээр 1.5 2 гэж тэмдэглэе. За би тэгэхэд одоо нэнүүдэ цэгүүдэд тэмдэглэе. Одоо хэдүүлээ эзлэгүүн даралт гэж тэмдэглэе. За тэгэхээр 2V0 0.1 P0 хэлээр. Энэ бол 1 цэг. Нэгдүгээр төлөвтэй хамаарлаа. За дараад N2 P0 V0. За дараа нь V2 P0. V2 P0. За энэ бол 3 цэг байна. За 1-ээс 2 руу Т констант дээр даралт эзлэгүүн даралтын хамаарлал бол юу вэ? Гипер бол хамааралтай. Уран хамааралтай гэдэг шүү дээ. Гипер бол хамааралтай. 2-оос 3 дээр эзлэгүүн тогтмол. Эзлэгүүн нь өөрчлөгдөв үгүй юу? Ийм хамааралтай байна боломжтой. За бид хэдэд харин 3-оос 1 хамаарлал юу байгаа? Ямар хамааралтай вэ гэдэг нь шууд шулуун юм уу ямар гэдгийг бид мэдэхгүй байгаа учраас за энэ дээр хэдүүлээ тооцоол хийцгээе гэсэн. За 3-аас 1 рүү температур эзлэгэн бол шугам хамааралтай байгаа. За тэгэхээр хэдүүлээ шугам тэр хоёрын хамаарлын графикаас төлөвийн тэгшлээ ашиглаад гаргая. За эрэг тэнцүү К урчиг нь X дээр нэмэх нь B гэсэн хамаарлал. За эндээс К гэдэг нь бол энэ шулууны үеийн шүү дээ тий. К буюу энэ К онцгч нь онцгийн тангенс альбатай тэнцүү байдгийг бид нар мэднэ. За тэгвэл энэ тохиолдолд хэдүүлээгийн К коэффициент юутай тэнцүү байна гэхээр буурах чиглэлтэй учраас хасах тангенс буюу V0-ыг харьцах нь тэр хоёроо 1 T0 байна гэсэн үг. Энэ чинь 2 T0-аас гэдэг чинь энэ чинь T0 ахгүй энэний урт нь энэний урт чинь бас V0 хэмжээтэй гэсэн үг. За тэгэнгүүт 3 гэдэг 1 гэдэг цэг чинь юу юм гэвэл 1 гэдэг цэг чинь хэдүүлээ дээр битсэн температур нь T0 гэсэн температуртай эзлэгүүн нь 2V0 гэсэн эзлэгүүнтэй. За энэ цэгээ төлөвийн тэгшил энэ тэгшилтэд орлуулж бичвэл хэдүүлээ гэвэл юунд гарчин. За эхлээд К орлуулъя. Y нь бид хэдэвд B хасах V0-ыг хуваах нь T. За хувьсагт маань бид хэдийхаар T нэмэг нь B. За энэ тэгшгэлтэй хэдүүлээ тэр арын цэгээ орлуулчих гэсэн үг. За хариу нь 2V0 гарч явах ёстой. Тэнцүү хасах V0-ыг хуваах нь T0 үржих нь T0 нэмэг нь B. За ингээд харахаар юу байна вэ? Энэ хоёр маань устдаад за эндээс B 3V0-тэй тэнцүү гарч чинь. За тэгээ хэдүүлээ юу 1-ээс 3-аас 1 төлөвийн юу температур эзлэгүүний хамаарлын тэгштэйглэн V тэнцүү хасах V0-ыг хуваах нь T нэмэх нь 3V0 гэсэн хамааралтай юм байна гэдгийг бидэхэд гаргаж ирж болж байна. За энэний байрыг солиод эзлэгүүн температураас хамаарсан хамаарлыг бичвэл юу?
Тэ тэнцүү энэ ийшээ гаргаад хуурагдчихин тийм үү. Тэгээд энэний байр солигдоод үржигдэн ихлээр Т0 В0 алтан дотор B-гээс хасгана 3 V0. За хаалт задлаа бичвэл юу болох юм гэхлээр нэмхийн нуталт нь гаргах чий тэгвэл энэ хоёр хураагдчихин тий. Тэгэхээр 3 Т0 хасгана Т0-ийг хуваах нь V0 үржигнэ B болчихно гэсэн. За энэ бол температур эзлүүн температураас хамаарсан хамаарлал. За яагаад хэвдүүлээд эзлүүн температураас хамаарсан хамаарлал хэрэгтэй болсон гэвэл бид хэдийн төлөв маань юу төлөвийн шилжилт байна. Нью констант төлөв байгаа. Энд дээр ч мэдээд энийг үржигнэ Т энэ маань констант гэж боддог. За тэгэхээр тухайн ямар ч төлөвд P-г хуваах нь T нь бид хэдийн төлөв за хоёр төлөвийг харуулъя. P0 V0 T0-тэй тэнцүү. За гэтэл бид хэдэд PV-ийн хамаарал хэрэгтэй байгаа. За эндээс P тэнцүү бич. P тэнцүү гэвэл бид нар N0 P0 V0 хуваах нь T0 нь юу вэ гэвэл T хуваах нь V гэсэн үг. За тэгмүүд бид энэ тэгшгэлээс битээр хэдүүлээ юу юм гэвэл температурыг хөвсгч биш болохын тулд температур нь эзлэгүүнээс хамаарсан тэгшгэл маань энэ байна. Энэ. За энийг оруулж үчи. За тэгвэл энэ юу болох юм гэвэл P0 V0 хуваах нь T0 үржигнэ 3 T0-аас хасгана T0 Вэксүг. За вэгэр энүүгээр хаалт задлаад вэгэр ихэд хаалт задлах гэсэн. За эхлээд дистрат тавиад те. За урьдчилан бичлээ. P-ийн зөө за нэгийг хуваах нь V-ийн үлдээгээд нөгөөгээ дээр нь хаалцадлаа. За тэгээд дээр хаалцадлахаар энэ хоёр хуваагдаж байгаа. За тэгэхээр энэ дээр 3 P0 V0 хасгана энэ хураагдаад энэ хураагдаад зүгээр P0 үлдчихэж байна тийм үү? P0-ийг үржигнэ вэ. За энийг цааш нь P тэнцүү нэгийг хуваах нь V-гээр нь задлах юм бол 3 P0 V0 хуваадган V хасган P0 болчихсон. За энэ бол бид хэдийн одоо нэг сүүлд зурах гэж байгаа PV диаграмын P2-ын хамаарлын томьёо хэлж байна гэсэн. За байрын суулж хэрэг бидэнд хөвсгчөө P-гэр авах тохиолдол юм бол байрын суулжгын тэгэхээр энэ ийш нь орж хасагдаад тэр нөхөрт нь энэ ийшээ орж үржигдээд энэ оошо хуваагдчих тий. За ер нь л энэ хоёр ямар comparable хамааралтай байгааз. За энэ нэг тэгэхээр бас л юу шиг уран хамааралтай гэдэг нь харагдаж байна энэ хоёрын.
За төлөвч нэгээс 2 руу 2-оос 3 руу 3-аас 1 рүү гэт. За ингээд PV диаграм зурагтаад хэвтүүлээгийн эхний даалгавар 1-р тасгал маань болж. За 3 Б даалгавар. Цикл процесс хийх ажлыг олно гэж байгаа. За ажил. За 2-ын тотлоо. За ажил. Циклийн ажил гэдэг чинь ажил 1-ээс 2 дээр нэмэх нь ажил 2-оос 1 нэмэх нь ажил 3-аас 1 дахисан ажлуудын нийлбэртэй тэнцүү. За энэ дотроос хамгийн ойлгомжтой зүйл нь юу юм бэ гэвэл бидний хувьд 2-оос 3 нь изохор процесс. Изохор процессын үед ажил хийдэг гэдэг бид нэ. Маань 3 шүү дээ. За ажил 2-оос 3 нь 3 тик яадаг үл байна. Констант учраас. За харин нөгөө хоёр дээр ажил бодогдно. За нөгөө хоёрын ажлыг бодоход энд нэг бичсэн байгаа. За хэвдүүлээ нөгөө интеграл хэр болдгоо гэж яриадсан тий. За интеграл x1-ээс x2 нь 1-ийг хуваах нь x үржим dx нь юу болж байгаа юм бэл. Угаасаа 1-ийг хуваах нь x-ийн интеграл нь натурал логарифм x гэдэг байхгүй юу? Натурал логарифм x x1-ээс x2 гэж байна гэсэн үг. Тэгээд энэ чинь энэ нутгын нэм асах нь энэ нутгаа гэдэг байхгүй юу? Тэгэхээр энэ юу болж байгаа юм бол натурал логарифм x2-оо асах нь натурал логарифм x1 хасчаавал нэг хоож болдог гэдэг логарифмын хөлийг бол тагт мэдэн шүү дээ. Тийм болохоор энийг ингэж бичиж байгаа гэж ойлгож байна. За энийг ашиглаарай гэсэн байна. Энийг ашиглаарай гэсэн байна. За тэрийг нэг санджээ. За тэгээ 1-ээс 2, 2-оос 3-аас 1 гэсэн ажлуудаа тооцоолж үзье хаа. За ажил 1-ээс 2. За 1-ээс 2 дээр үе ингэвэл Т констант дараа. За Т константын үед үйлдвэрлэгийн юунч даралт нь өөрчлөлттэй, эзлэх нь өөрчлөлттэй тий. За энэ өсөх шүү. Үгүй байх гэсэн үг. За тэгвэл энийг хэдүүлээ энэ ингээд эзлэгүү даралт нь өөрчлөлт эзлэгүүний өөрчлөлт гэж хэлэх гээд байгаа. Тэгвэл хэдүүлээ эзлэгүүн нь даралт нь эзлэгүүнээс хамаарч байгаа тэгштэглийг хэдүүлээ бичиж болно. Одоо 1-ээс 2 процесс чинь юу вэ? Изотерм шүү дээ. Изотерм процессын 1-ээс 2 дээр хэдүүлээ PV-гийн хамаарлыг бичиж гэсэн үг байхгүй. PV-гийн хамаарлал юу вэ? За Т констант бичиж юу? Т констант учраас P бол new R T0-ыг хуваах нь вэ штэ. Тэгээд энэ өөрчлөгдөнгүүд энэ та өөрчлөгдчихнэ. Тэгэхээр бид хэд юу болж ийн гэвэл ажилчин интеграл энэ талаас нь болохоор юу гэж юм гэхээр за хязгаарын дээрээс харж байгаа биччихээ. Тэгэхээр хэдүүлээ юу болж байна гэвэл new R T0 хуваадган V үржигэн DB. За 1-р төлөвөөс 2-р төлөв
нэгдүгээр төлөвийн эзлэгүүн чинь 2 венол, хоёрынх нь венол. 2 венолоос венол хязгаарлаас. За эндээс хэвдүүлээ r тенол өд чинь тогтмол доо учраас интегралийн нэмгийн урд гарч болдог. r тенол нь интеграл 2 венол. За тэгээ нэгийг хуваах нь вэ үржигэндээ бий болчих. За энэ чи юу вэ? Нөгөө нэг энийг ашиглаарай гэж өгөөд ирсэн зүйл байгаа байхгүй. За тэгэхээр энэ яах нь r тенол натурал логарифм b тэгээд 2 б0-оос b0 гэсэн. За нэг бодох юм бол r тенол хаалтаа нэгээд за эндээс за энэ дээр энэ хоёрын байрыг сольсон биш. x1-ээс асгана x2 гэдэг биш. Энэ дээр нэгийг хуваах нь байсан л да. Янзаар. Нэрийг хуваах нэг. Эсээ нэг тул юм. Ньютон леб гэсэн байдаг байхгүй юу? За бодох. Тэгэнгүүт юу вэ? Натурал логарифм венолоос асгана. Натурал логарифм 2 б0 болж байгаа байхгүй юу? За тэгэнгүүт энэ чинь ингээд б0 2-ны 1 гарах гэдэг байгаа. Тэгвэл яг нөгөө өмнө гарснаас энэ хоёроос асах нэг хаалтны өмнө гарч бол байрын солигдоод энд ажил юу болж ийнэ гэвэл ажлын талаас нэм гарч байгаа хасах r тенол тэгээд натурал логарифм 2 гарна гэсэн. Энийг бас ингэж өчөж болно. r тенол натурал логарифм 2-ны 1 гэж болно. За энэ талаар бичиж болно. За 1-ээс 2-ын ажил нэ. За 2-оос 3 болгоомжтой одоо хэдүүлээд 3-аас 1 процессын ажил. За энэ дээр хэдүүлээ мөн саяных шиг даралтаа эзлэгүүнээр нь тодорхойлно. За даралтаа эзлэгүүнээр нь тодорхойлсон том яач нь энэ байна. Тийм үү? За тэгвэл хэдүүлээд ажил болвол юу юм гэвэл интеграл даралт нь 3 б0 хуваадг нь v хасган p0 db байгаа гэсэн үг. За хэдүүлгээр үйлчлүүлээ. За сүүлд ингээд үлдээсэн байгаа тий. За эндээс би p0-ыг алны өмнө гаргачээ. Тэгвэл хэдүүлээ p0 тогтмол хэмжээний алны өмнө гаргаад интегралийн өмнө ч гэсэн гарч ирж тий. p0 интеграл за 3-аас 1-ийн хооронд гэдэг чинь 3 нь v0 1 нь 2 v0. За интегралийн хязгаарууд нь v0 2 v0 болчихно.
За ингээд эндээс яв. 3v0 хувахан v0 хасах 1 db гэсэн. За дээр битгэхэд p0-ыг юу гэж тодорхойлсон юм бэ гэвэл p0-ыг хэдүүлээ энд new r t0-ыг хувахан v0 гэж тодорхойлсон байна. За тэгвэл хэдүүлээ 1 new r t0-ыг хувахан v0 гэж хүчиж болж байна. За интегралийн тэмдгийг нэмж хасахдаа тус бүрийн интегралтай тэнцүү байдаг те. За тэгвэл энд битгэд юу гэж ойлгож болох вэ гэвэл интеграл v0 2v0 за 3v0 ч бас тогтмол те. Интегралийн тэмдгийн урд гараад b db хасган интеграл v0 2v0 db. За энд нэг баг гэсэн үг те. За ингэж ойлгож болно. За тэгвэл одоо хэдүүлээ интеграл авч. Интегралаас гарах юм бол ажилтан шууд гараад ирнэ. За арын хэсгийн үед юу болж ийнэ гэвэл new r t0 хуваадаг нь v0 маань байж байна. За хаалтаа нэгээд үржигэн 3v0 байж байна. За нэгийг хуваах нь b db чинь натурал логарифм бол тэ. Натурал логарифм 2b-г хуваах нь b0 буюу натурал логарифм 2 болно. Хасах нь энэ нэг ямар юмнаас уламжлал авахаар тэр нэг гардаг гэвэл юу гэсэн үг вэ гэвэл x-с уламжлал авахаар нэг гардаг шүү дээ. Тэгэхээр энийг уламжлал авч байгаа чинь d учраас энд b гарна гэсэн. Тэгээд ерөөдөө энийг энд нь бичиж та. Тавчлсан чинь бас буруутлаа. За энд юу болж байгааг бол x гарч ичнэ гэсэн баггүй. X-ийн x 2b0-оос b0 гэсэн үг баггүй. Гэдэг чинь юу гэсэн үг юм бол 2b0-оос хасах нь b0 буюу энэ хэсгийн интеграл нь b0 гарна гэсэн үг. За саяны зэглэр дээр энэ хоёр хураагдж байгааг таарч яриа. Тэгэд энд бол натурал логарифм 2 болчихж байгаа шүү дээ. За харин аргалтны үе ингээд хасах нь b0 гарч байна гэсэн үг. За ингээд хаалтаа задлж. Хаалт задлчаар энэ b0-ууд нь хоёртойгоо b0-тэй хураагдж байгааг мэдлээ харж болох бах те. Тэгэнгүүт энд юу болж ийнэ гэвэл new r t0 хаалтаа нэгээд 3 үржин натурал логарифм 2-оос хасах нь 1. За энэ хэдүүлгийн юу вэ? 3-аас 1 гэдэг ажил. За энэ бол хэдүүлгийн байлаа. 1-ээс 2 гэсэн ажил гарсан тий. Энэ бол энэ ажил шүү дээ. Харин нэг ажил бол энэ гэсэн. За ингээд нийт ажил. Нийт ажил үе гэвэл энэ хоёрын маань нийлбэр болно тий. Ажил 1-ээс 2 тэмдэг нь ажил 3-аас 1. 1-ээс 2 дээр ч угаасаа агшсан байгаа шүү дээ. Юу эзлэгүүн тийм учраас ажилтан сөрөг гарч байгаа байхгүй. За энэ дээр хэдүүлээ орлуулах юм бол яах нь. За эхлээд энийг бичиж. Энийг хаалцаах юм бол хэдүүлээ new r t0 за 3 тогтмол натурал логарифм 2 хаалтаа задлж харъя. Хасах new r t0 нөгөөх нь юу байлаа? Хасах new r t0 натурал логарифм 2 байх юм байна тий. За энийг яаж хэлбэршүүлж болох юм бэ гэвэл энэ хоёр чинь төсөөд биш юм байна. За тэгээд
Нью-Йоркийн болоод ч юм уу бас аюу учраас гээ биччих юм бол 3-2 болчихно гэсэн үг. 2 баталгын 2-оос хасах нэг. За ингээд энэ циклийн туршид хийсэн нийт ажлын хэмжээ бол энэ байна гэсэн үг. Нийт ажил байна. За ингээд 2 дугаар даалгавар болсон уу? 3 дугаар даалгавар циклийн ашигтуулын коэффициент. За 3 V тэ бол нь B юм байна. За 3 дугаар дасгал. Ашигтуулын коэффициент. Циклийн үед ашигтуулын коэффициент гэдэг нь циклийн бүтэн ажлыг циклийн авсан дулаанд нь харьцуулсан харьцаа хэлнэ. Авсан бол циклийн ажил. За циклийн ажлыг бол хэдүүлээ өмнөх юун дээр даалгавар дээр ботсон бүх ажил нь энэ байна. Тэгэхээр хэдүүлээд авсан дулааныг тооцно гэсэн. За дулаан хийн авсан дулааны үед бидгээд энэ дээр термодинамикийн 1-р хууль ажиллаж байх хэрэгтэй тий. Ажиллаж байх хэрэгтэй. За тэгэхээр циклүүдийн үед яг аль процессыг дулаан авсан бэ, аль процессыг дулаан алдсан бэ гэдэг асуулт гарч ирнэ тий. За хэдүүлээ тэрийг шинжилцгээе. 1-2 процесс болвол Т констант процесс байна. Температур тогтмол. Температур тогтмол байна гэдэг чинь дотоодын энергийн өөрчлөлт нь Т гэсэн үг. Дотоодын энергийн өөрчлөлт Т гэсэн үг. За энийг print screen гэдэг чи. Тэгээд доороо оруулаад ойрхон хараад явах хэрэгтэй лээ. За дотоод энергийн өөрчлөлт нь Т гэсэн. Тэгвэл юу гэсэн үг юм гэвэл авсан дулааны хэмжээ нь ажилтайгаа тэнцэх гэсэн үг. За 1-2 харъя. 1-2 дээр эзлэгүүн нь агшсан байгааз. Эзлэгүүний өөрчлөлт нь Т-ээс бага байна. Т-ээс бага байна гэдэг чинь ажил нь мөн Т-ээс бага. Ажил Т-ээс бага юм бол дулаан ч гэсэн Т-ээс бага гэсэн үг. Т-ээс бага гэсэн үг. За гэдэг чинь энэ ямар дулаан байх нь вэ? Энэ бол энэ үед бол дулаан алдсан байх гэсэн үг. За одоо 2-оос 3 процессыг харъя. 2-оос 3 процесс болвол V констант. V констант байна гэдэг чинь ажил хийхгүй гэсэн үг. За тэгэхээр хийн дулаан болвол дотоод энергийнхаа өөрчлөлтөд эзэн. За тэгвэл дотоод энергийн өөрчлөлт чинь температурын өөрчлөлтөөс хамаарна. За 2-оос 3 процесс дээр температур өссөн байна. Тэгвэл дельта B тэн гэсэн тэгээс их буюу Q-н тэгээс их буюу энэ үед бол дулаан авсан гэсэн үг. За харин 3-аас 1 процессыг үзье. За 3-аас 1 процесс дээр изо процесс биш, политроп процесс биш. За тэгэхээр дулаан болвол юу юм? Ажил болон өөрчлөлтөд тэнцэх гэсэн үг. За эндээс харахаар ажлыг тодорхойлохын тулд эзлэгүүний өөрчлөлтийг харъя. Эзлэгүүн өссөн. Эзлэгүүн өссөн гэдэг чинь ажил R гэсэн үг. За дараад нь дотоод энергийн өөрчлөлтийг тодорхойлъё. Дотоод энергийн өөрчлөлт болвол температурын өөрчлөлтөөс хамаарна. За энэ дээр температур яасан байна? Буурсан байна тий. Температур тэгээс бага. За тэгвэл энэ дотоод энергийн өөрчлөлт тэгээс бага байна гэсэн үг. Температурын өөрчлөлт тэгээс бага болчихно гэсэн үг. За гэхдээ тэгэхээр ямар ч байсан бид гэдэг ашигтуулын коэффициент бодоход энэ хэсэг бол тооцогдохгүй болчихж байгаа.
Энэ хэсэг бол тооцогдохгүй. За харин энэ тооцогдсон ойлгомжтой. Энэ дээр хэдүүлээд эргэлзээтэй юм байна те. Яг гэвэл энэ хоёрын нийлбэр эерэг байх уу сөрөг байх уу. За тэгвэл дельта нь харъя. Би тэгэхэд 2-оос 1-ээс 2 систем гэсэн. Тэгэхээр за нийт хэрвээ энийг авсан гэж үзье. Яг гэвэл энэ эерэг байгаа учраас. За тэгвэл би тэгэхэд энэ нийт авсан дулаан гэдэг болвол Q 2-оос 3 дээр нэмдэг нь Q 3-аас 1 процесс болно гэсэн. Чинь юу болж байна гэвэл ажил 2-оос 1 3 2-оос 3 ажлын 2-оос 3 гэдгийг бичих шаардлага юм шүү дээ. За шууд дээрээс явуулъя. Энэ үеийн дотоод энерги өөрчлөлттэй. Дельта U 2-оос 3 нэмдэг нь ажил 3-аас 1 нэмдэг нь дотоод энерги өөрчлөлт 3-аас 1 болно гэсэн үг. За тэгэхээр энэ үед нийт дельта U 2-оос 3 дельта U 3-аас 1 процессын нийт дотоод энерги өөрчлөлт буюу төлөв эндээс энд ирэхэд дотоод энерги өөрчлөлт хэд вэ гэдэг асуулт явж байгаа байхгүй юу? Гэтэл энэ Т2 Т1 чинь хоорондоо тэнцүү шүү дээ. Буюу эн чинь дотоод энерги өөрчлөлт 2-оос 1-тэйгээ тэнцүү буюу нёр Т0 хуваах нёр Т2-оос ассан Т1 чинь тэг байхгүй. Тэгэхээр 1-р 2-р процессоос 3-аас 1 очиход нийт дотоод энерги өөрчлөлт нь тэг гэсэн үг. За эндээс хэдүүлээ явах нь. Циклийн нийт авсан дулаан нь зөвхөн юутай тэнцэж байна. Энэ хөртэй тэнцэж байгаа. За нэг хэдүүлээ өмнөх юм дээр ботсон. 3-аас 1 шүү дээ тийм. Нёр Т0 хаалт нэгээд 3 натурал логарифм ассан нэг баттай. Нийт циклийн ажил чинь 2 натурал логарифм байх гэсэн. За ингээд ашигт үеийн коэффициент нь боллоо. За ашигтуулын коэффициент бичих гэж байгаа шүү дээ тий. За яа циклийн ажлыг нийт авсан дулаанд нь харьцуул. Циклийн ажил нь ёр Т0 нийт авсан дулаан нь мэдээж энэ хайрцаг багтаад дотор логарифм за натурал логарифм гэдэг чинь мэдгээд нөгөө логарифм e сүртэй а байх юм бол натурал логарифм а гэж нэмэлдэг шүү дээ. За яг хөө тэрийг хүчээд энэ зэргийн чанар хүч энэ үржиж байгаа юм чинь дотор шүү зэрэмэр болгоод оруулаад бодож болно. Гэхдээ яг хөө тэгэхээр болон
нөгөө нэг ES-ээр нь ороод ирчихээ нэлээд төвхтэй болчихно. Тэгэхээр зүгээр л нөгөө нэг функцтэй тооны машин дээр нь LN гэсэн тэмдэглэгээ байдаг шүү дээ. Тэн дээр нь дараал 250 гот тоотох нь гараад ирнэ. Тэгэл тэр математикчлал бодчихно. За энэ нь ойролцоогоор тэг 358-тай гарч ийн. За энэ нь бодж үзлээ. Яг нэг зэрэг оруулаад энийг натурал логарифм нэг гэдэг чинь логарифм ES үртэй E чинь нэг гэж болно шүү дээ. Тэгэхээр NE байж болно гэдэг орлуулаад жоохон хавраж утсан ч улам төвхтэй болж байна. Тэгэхээр энэс илүү энэ хэлбэрчлагдах функц биш юм шиг байна.